Монголчуудын нэвтрүүлгийн маань өнөөдрийн дугаарт Вагнераас Автомотив компанийн гүйцэтгэх захирал Гаррет Вилсон оролцож байна. Нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн. Танд маш их баярлалаа. Зүгээр намайг зочноор өргөсөнд баярлалаа. Тэгэхээр өнөөдөр би таны нүдээр монголчуудын тухай ярилцахаар таныг урьж байгаа юм. Тэгэхээр та Монголд анх хэдэн онд ирсэн бэ? Энд ирээд бас ямар мэргэжлэр, ямар ажил эрхэлж байна вэ? Энэ талаар хоёлаа ярилцгаа эхлүүлье. 1998 онд би анх сайн дурын сүмэн шугамар ирж байсан. 2 жилийн хугацаатай ирээд сайн дураар англи хэлний багшаар ажиллаад хажуугаар бас сүмэн ажил явуулдаг байсан. 2 жил болоод нут руугаа бууцаад 12 жилийн дараа 2012 онд Монголд иргэд ирсэн. Тэгээд нүд ирээд одоо 4 жил хагас болсон. 4 жил хагас. Суур шат тийм ээ. Ямар шалтгаанаар буцаад ирэх болов? Ажлын шалгана. Би өөрөө яг одоогийн байдлаар төрийн хэсэгчлэн Вагнераас Автомотивын компани ажиллаж байгаа. Тэр компаниас ажлын санал аваад би хүлээж авахд маш их баяртай байсан. Яг гэвэл анх ирсэн цагаас хойш би үргэлж Монголын маш сэтгэлтэй тэмүүлдэг байсан. 2000 оныг бодвол одоогийн Монгол бол одоогийн Монгол нийгэм бол тэс өөр. Яг зарим нэг өөрчлөгдөөгүй юмнууд банк гэтэл баг өөрчлөгдөөгүй зүйлсээс илүү өөрчлөгдсөн зүйл олон байна. Тийм учраас энэ ялангуяа хотын одоо хөгжил тэрийг зүгээр миний үндэснээс харахад үнэхээр их сонирхолтой. Адал явдалтай. Тэгээд би ер нь энд амьдрахаар шийдсэн гэрүүлээрээ тэгээд яг хэр удаан байхыг одоо цаг хугацаа харуулна. Гэтэл жишээ одоо энд байхад би үнэхээр сэтгэл хангалуун байна. Тэгээд эдийн засгийн сайжрах юм бол бас манай компани хувьч гэсэн бас ашигтай оршин тогтнох үндэстэй цаашдаа ажиллах боломжтой болох нь байна тийм үү. Тэгэхээр би таныг ер нь таныг одоо тантай холбоотой материалуудыг уншиж судлаад энэ нэвтрүүлэг урьсан шалтгаан нь бол та бол Монголд 98 онд ирж исэн 2 жил та буцаа явсан 94 жилийн ажиллаж байна. Ер нь монголчуудын харилцааны онцлогийг та өөрийнхөө харснаа тайлбарлахгүй юу? Монгол хүмүүс ер нь таны хувьд харилцааны түвшинд ямар хөө хэм хэмжүүлж явж байгаа гэж харж байна. Зүгээр миний зүгээр хоёрын туршлагаас уулзгаад хүмүүс маш их илэн далангуу нээлттэй байдаг. Дүүр эсгсэн тийм зантай хүмүүс бол хайцсан ховор. Ер нь яг ямар ч үсэн надтай хайцсад ер нь их чин сэтгэлтэй их нэмжин сэтгэлтэй хайцдаг гэж би ажилласан. Сул талд бас байна. Айл болохоор би яг өөдрөг эерэг талаас нь харахыг хүсдэг, хичээдэг. Хүмүүс миний талаар ер нь дутагдал сул талыг нь хэл тооч юм бол би яг хүлэн зөвшөөрж байгаа ч гэсэн эмзэглэд аавна. Гэтэ би Монгол хайртай учраас би энэ нийгэмд ер нь өөрийнх нь хоёр нэмэр оруулж энэ эдийн засгийг зөв замаар чиглүүлэх хүсэлтэй тийм ээ. Буруу замаар нь биш ер нь зөв замаар нь явуулж айл болохоор эргээр нөлөөлөх хүсэлтэй. Тийм учраас би яг шүүмжлэхээс нэг их тийм зайс хийдэггүй. Би бол яг үед бас шүүмж хэлнэ. Миний хамгийн их дургүй хүрдэг юм бол одоо Монголын яг соёлын талаар яг юу гэвэл одоогийн нэг ёс зүйн хувьд одоо авилга хэл хууль бол арай илүү дэлгэсэн байна. Одоо бараг хүлэн зөвшөөрсөн. Авилга хэл хуулийг бол тэр бол миний бодлоор бол шудраг нийгэм байгуулахын төлөө болон амжилттай хөгжилтэй эдийн засгийг тогтоож ер нь цогцлоохын тулд шудраг өөрчлөлтөн шудраг нийгэм шудраг ёс зүй бол маш чухал гэж боддог. Яг тэгж хэлэхээр нь зарим хүмүүс жоохон эмзэглээд эсвэл хүн дээр тосгож аваад тэгээд танай орны хартай Америк бол ямар ч тийм
авилгагүй газар биш гэж яг хэлж болно. Яг тэг хэрэгтэй. Би 100% хүлээн зөвшөөрж байгаа. Гэхдээ л нүг яг том жижиг авилгыг хоёроо ер нь ялгаж салгаж болдог. Жишээлбэл Америкийн авилга бол үнэхээр маш даалт маш нуугдмал тэгээд илтрээд ер нь баригдах юм болол айгүй хатуу шийтгэдэг. Яг зүгээр ял аваад шорон суухан бараг гарцаагүй. Яг магадгүй Хиллари Клинтонгийн алтаагаас бусад хүмүүс ер нь яг давуу эрхийг илсэн хүмүүс магадгүй тэр шийтгэлээс зогдох боломжтой. Гэтэл ер нь давуу эрэхгүй зүгээр энгийн хүмүүсийн хувьд бол ер нь хайцсан шудраг ёс бол хайцсан тэгш үйлчлдэг. Харин монголчуудын хувьд би бол өмнө хийсэн чинь нийгмийн харилцааг тэр нэг хүмүүнлэг ажлыг маш их дэмждэг хүн. Угаасаа анх Монголд ирэхдээ тэр хүмүүнлэг ажлаараа ирсэн тийм зорилгоор ирсэн учраас одоо ч хүртэл сэтгэл дотроо тийм сэтгэл байгаа. Одоо Монголын хөгжилд Монголын ядуурлыг даван туулахад хамгийн их сар бишэл болж байгаа юм бол энэ авилгын асуудал. Миний бодлоор яг Монголыг цөөхөн хүн амтай байгаа ч гэсэн одоо бага хүмүүсийн хэрэгцээг хангахад нүц болцоо хангалттай байгаа. Төрийн сан Монгол улс төрийн орж ирж байгаа тэр татрын орлогыг бол яг би өөрөө нарийн тийм мэдгүй ч гэсэн зүгээр л харуу ханаараа харахад тооцоож бодоход төсөөлөхөд ер нь хүрэлцээтэй байх шүү. Ядаж нэг сайн дээд бүтээц барихад, төмөн цаан барихад, зам барихад хангалттай мөнгө байх шүү. Тийм ээ. Гэхдээ тэр мөнгө нь одоо хайцсан бай тээ. Төрийн санд байсан, Монгол банкнд байсан тэр бүх мөнгө зүгээр шамжигдаад ч юм уу завшигдаад тэгэл одоо үүрэгдэл одоо байхгүй тийм. Тэр бол асар их харамстай. Яг би бол хэн нэгэн хүнийг буруудахгүй зүгээр миний хамгийн их нэг сэтгэл төгсдөг юм бол одоо тэр нэг амар баг цалинтай эсвэл ямар ч ажилгүй хүний нөхцөл байдлыг харахад үнэхээр их сэтгэл бүр миний зүрх сэтгэл бүр амар зовдөг. Ус төр засагаас илүү хоёрын хэмжээлд илүү идэвхтэй тавьдаг. Тийм бизнесийн зашмаар явдаг чинь эрүүл үйл ажиллагааг дэмждэг байх нь. Яг үнэхээр жинхэнэ яг ашигын төлөө батж байгаа юм бол зардлыг зөв хянаж танаад тэгээд орлогоо нэмэгдүүл тал дээр илүү тийм бодолтой бизнесийн үдирдэгч нар ер нь амжилт хүрэхэд илүү өндөр магадлалтай. Яг тэр талаас харахад би яг Монголыг яг шүүмжилж болдог. Гэтэ энэ бол яг өмнө нь дурдсан миний нэг тэр том хэмжээний тийм авилга бол нэг цорог ганц асуудал биш. Жижиг хэмжээний тийм авилгын асуудал бол байгаа. Тийм ээ. Нүд төлөгч, нүдийн тадрыг тэр төлөхөс зайс хийдэг бизнесүүд бол шүү дээ. Түгээн. Маш их бол. Хой нэг цаанхүүгийн бүртгэлийг нэг давхар хөдөлдөг бизнес бол. Давхар хөдөлдөггүй бизнес гэж ер нь байдаг юм уу? Хоорхон. Тийм яг би эдгтэй бацтай хийлж чадна. Манай компани бол давхар нүсэн тийм цаанхүүгийн бүртгэл хөдөлдөг. Бусад компаниуд харин яадаг бол. Яг тийм ч олон миний яг сайн хийсэн тийм олон биш байгаасаа гэж хүсэж байна. Гэтэ бодол байдал нь магадгүй зүгээр ийм жижиг нэг кафе ресторан ч юм уу эсвэл нэг жижиг дэлгүүр барааны дэлгүүр ч юм уу тэр бизнесийг ер нь одоо яаж үнэхээр шудагаар татраа төлж байгаа юм уугүй би тэрэндээ жоохон эргэлзээ байгаа. Уг нь хууль бол бүх хүмүүст ер нь эрхтэйг ширнэ үйлчлэх ёстой гэж би боддог. Тэрийг ер нь тасн зогсоогоол хуулийг ер нь хэрэгжүүлдэг бай. Монгол хууль бол миний бодлоор хангалттай. Холцоо бол байгаа. Даанч нэг хэрэгжүүлэлт нь мөрдгөн мөн тийм ер нь
Тэгэхээр та бол ерөнхийдөө бол нийгэмд ерөнхий байдлыг ханддаг. Одоо сөрөг шалтгаануудыг хэлж байна. Амьлах хэлэх бол бүхэл шатанд байна тийм ээ. Үүнээс үүдэж одоо маш олон асуудал хөгжил бас саарч байгааг та бас хэлж байгаа шиг байна. Ер нь яг одоо ингээд зам барих, байшин барих тийм үү амьдарч байгаа орчин үеийн одоо нөхцөлийг бүрдүүлэх бол одоо хийгдэж цаг хугацаа шаардсан болж өөртөө аяндаа хийгдэж явах ажил. Гэтэ одоо бид нар чи 21-р зуунд амьдарч байна тийм үү? Уламжлалыг орчин үетэйгээ хамтдаа авч явах хэвээр тийм одоо үүрэг даалгавар гэдэг юм уу бидний өмнө тулгарч байна л да. Тэгэхээр яг Америк гэдэг бол Европ гэдэг бол тэр чигтээ одоо сүүлийн 2-300 жилд Европын соёл иргэншлэр дэлхийн нийтээр амьдарч байна. Монгол шиг юм нүүдэлчин аж ахуйтай юм зан заншилтай улс орнууд одоо юм суурин соёл иргэншил тасгал бас хугацаа шаардлагатай байдгийн юм шиг байна. Энэ тал дээр та Монгол улсын Улаанбаатар хотын залуучууд Улаанбаатарын иргэд ер нь суурин хотын соёл иргэншилд нийгмийн соёлд хэр сайн бэлтгэгдэж байна. Ер нь бол сайжиж байгаа. За гэж хэлж болно. Одоо ер нь хойсглаас одоо 26хан жил болсон тийм. 26хан жилийн хугацаанд мэдээж бүх юмыг ингээд яг шууд яг гүцээ шууд яг олон 100 жилийн түүхтэй тийм Европын орнуудтай харьцуулахад шударга шүү. Тийм ээ. Цаг хугацаа шаардна, цаг хугацаа хэрэгтэй. Гэтэ хүмүүсийн ухамсар яг иймэрхүү жоохон ёс бусын орнуудад ер нь тийм ёс бусын зүйлсүүдийн тийм ухамсар улам илүүгээр ер нь таньж ер нь мэддэг болсон. Олон монголчууд гадагшаа яваад Монгол бодож ирэхээр нь ер нь хайцуулт хийдэг. Тэгээд Сингапурт ер нь ийм юм хийдэг үү, ийм гоё тийм шийдэлтэй байна. Монголд ер нь тэрийг хэрэгжүүлмээр байна. Тэгээд бас гадагшаа явж үзээгүй ч гэсэн одоо манай орчин үед бол бүх улс орн нээлттэй интернет байгаа учраас мэдээлэл авах боломжтой учраас ер нь globalization бол баг бүх юмыг тэгж компьютерийн дэлгэцнээс ер нь хараад сурж санал аваад Монголд хэрэгжүүлж болдог. Яг энэ бол яг аажмаар магадгүй бидний хүссэн яг хэмжээгээр ер нь хурдтай тэгж хөгжиж сайжрахгүй гэдэгт заримдаа бид нар бухимдах талтай байж болно. Бич гэсэн бухимддаг. Энэ жишээ нэг болохгүй юмыг харахаар нь уг нь нарийн шийтгэл амархан биш үү гэдэг маа тийм сэтгэл төр бухимдал төрж магадгүй. Гэтэ оюун ухаан жоохон нээлттэй байх юм бол ер нь болж байгаа зүйлсэн дээр нь хараад залуучууд бай, нас тогтсон хүмүүс бай ер нь хоорондоо иймэрхүү энэ сэдвээр ер нь хоорондоо ярилцах тулсан. Ер нь улс орн соёл болгоноос ер нь санал аваад ер нь нэр нь Европчууд ийм юм хийдэг байна, Германчууд ийм юм хийдэг байна, Америкчууд ийм юм хийдэг байна. Тэгээд тэрийг ер нь Монгол хэрэгжүүлээсэй гэж үздэг тийм. Тэр олон илүү түгээмэл тийм ойлголт бий болох тийм нөхцөлийг бүрдүүлнэ гэж би бодож байна. Тэгээд энэ одоо аль хэдийн эхэлсэн Монголд. Тийм учраас тэрийг зүгээр л нэг ирээдүйд нэг болох нэг хүсэл нэг мөрөөдөл бич гэж би бодож байна. Одоо яг би болж байгаа ийм ойлголт, ийм ухамсар. За маш баярлалаа. Гоё бодууштай хүмүүс хүлээж авах боломжтой тийм сайхан хэллээ гэж болгож байна. Та бол Монголд бизнес эрхэлдэг. Бас нэг байгууллагыг удирдах жолоодж явж байгаа юм. Тийм тэгэхээр одоо Монголын ч өөр бус тус орны ч олон харилцагч хүмүүстэй харилцдаг баг. Харин Монгол ажилчдыг удирдах ажиллахад танд гардаг эерэг сүрэг ямар хандлагууд байна? Юуны төрөнд би манай компани ажилтны нар маш их багтдаг гэж хэлмээр байна. За. Вагнер as Автомотив болон Вагнер as Group компани бүх ажилтнууд бол яг үнэхээр сэргийлсэн ажилтдаг, шавтарлаг, ухаантай, үнэн шийдгэлээр ажилтдаг хүмүүс гэж би бас бацтай хэлж чадна. Би одоо энэ компанид ороод 5 жил гарсан болж байна. Тэгээд магадгүй яг
нас туушлагаар яг манай Америкийн эзэн компанитай харьцуулбал хаагцсангүй залуу байгаа боловч сэргийл бол байгаа. Тэгээд маш хүнд нөхцөлд, хүйтэн нөхцөлд тэ нэг манайх нэг том хөрөмж техник болон автомашины засаг үйлчилгээг үзүүлдэг компани тэрийг гадаа хүйтэн нөхцөлд хийж тэр засварыг хийж гүйцэтгэхэд нь үнэхээр хэцүү гэж би ойлгож байна. Техникийн мэдлэгээр манайх үнэхээр сайжиж байгаа. Зарим манай Америкийн ажлуудаас дутхгүй тийм өндөр мэргэжлийн түвшинд хүрсэн тийм өндөр мэдлэгтэй хүмүүс манайд байгаа. Тэрийг би харахад энэ компанид ажиллаж орохоор сонгосондоо үнэхээр баярлж авдаг, харамсдаг. Яагаад гэвэл манайх төгс компани биш ч гэсэн Монгол зах зээлд үлгэр дуурайл байж чадна гэж би бодож байна. Ёс зүйг эрхэмлдэг, өөрийнх нь ажлуудыг хүндэлдэг, хүндэлж хайрцдаг, цалингаа цагтаа тавьдаг гэх мэт тийм жишээгээр ер нь манайх ер нь үлгэр дуурайл болж чадчихаг. Мэдээж сул талууд байна. Болохгүй юмнууд зөндөө байгаа. Хэрэг компани алсан хараа эрхэм зорилго нь миний хоёрын эрхэм зорилгоос зөрөөтэй байсан бол өглөө болгон нэрээд хуруугаа уншуулад цалин аваад гэтээ хараад тэгээд ямар сэтгэлээрээ ажиллах тийм хүсэл байх байсан. Тийм юм биш. Компани үндсэн зорилгыг бид дэмждэг. Учаас би айл болохоор бүхэл чадлаараа ажиллаж зүтгэн ажиллахыг хичээдэг. Маш баярлалаа. Тэгэхээр ёс зүйг эрхэмлдэг гэж та дөрөв хэлж шүү дээ. Ёс зүйг эрхэмлдэг гэдэг дээр ер нь монголчууд хэр өөрсдөө ёс зүйг хэр эрхэмлдэг гэж бодож байна. Ёс зүйн талаар та юу гэж бодож байна? Хайр болж байна. Яг мэдээж асуудалгүй компани магадгүй ховор. Гэхдээ тэр бол компани өдөрлөгийн буруу биш ч байж магадгүй зөвхөн хоёр хүний ашиг сонирхлын буруу хүний шуналлаас хамаарат ч яг олон шалгаан зөвчл гарах олон шалгаан байдаг. Нэг асуудал гарлаа гэхэд тэр компани ёс зүйн орчин нь муу эсвэл баримтлалт нь муу гэж хэлж болохгүй. Зөвхөн зөвчл гаргахаар дээд түвшин өдөртгөөр арга хэмжээ авч гэнэ үгүй юу, тийм ээ? Хуулийг хэрэгж өгч гэнэ үү? Ямар нэгэн эсвэл зөвхөн үйл тоомчлаад яг тэр хүний ашиг ч юм уу эсвэл яг манай бизнесийг хөгжүүлэхэд яг жоохон танил талаараа арга хаалгаар юм хийсэн ч яа тий манайх угаасаа л өөрчлөлт хэрэгтэй өөрчлөлтөнтэй байх юм өөрчлөлтхүйц тийм өөрчлөлтийг зөвлөхийн тулд зөвхөн бүхий л аргуудыг ашиглая гэсэн тийм сэтгэлтэй хүмүүс бол миний бодлоор жоохон хормос сэтгэлтэй гэж хэлмээр байна л да. Тийм аминч баймааргүй тий жоохон нийгэм сэтгэлтэй байхгүй шудраг өөрчлөлтөн шудраг нийгмийн төлөө ер нь бүгдээрээ хамтаа ажиллах юм бол хэтэрхий idealist ч юм уу хэтэрхий үйлдвэрийн нийгмийн төсөөлөлтэй юугүй магадгүй энэ тал дээр би арай гэнэнд байж магадгүй гэтэл хэрэг би хэтэрхий үйлдвэрийн нийгмийн ойлголт төсөөлөлтэй юм бол яг тэгвэл би ингэж гэрэн байдлаар амьдрахаа үргэлжлүүлээ гэж бодлоо. Тэгэл яах вэ? Одоо бол Монголд одоо үйлчлэгч гадаадын олон компаниуд байдаг. За гадаадын олон хүмүүс бас Монголд ажиллаж амьдарч байна. Та бол тэр хүмүүсийн төлөөлөл. Ер нь Монгол улсын одоо нэг хөгжлөөс нь хойш татж байгаа зүйл бол одоо ингэ шатараалтайгаар ярих юм бол нэгдүгээр улс төрийн докторгүй байдал маш их нөлөөлдөг гэж хэлдэг. Хоёрдугаарт одоо нийгмийн одоо
би түрүүний хэлсэн нөгөө нийгмийн ёс зүй, нийгмийн сэтгэлгээ, нийгмийн төлөвшил гэдэг зүйл бас тодорхой хугацаанд одоо юу гэдэг тодорхой төвшөнд хүрч амжаагүй байх гэх юм уу тий. Олон шатаар алдчихтахнуудыг хэлдэг л дээ. Тэгэхээр яг танай компани шиг тань шиг ийм олон хүмүүсийн төлөөл бас сонирхолтой санагдчих магадгүй. Ер нь төр засгийн төрийн байгууллагын харилцаа, хувийн хвшлийнханд харилцаанд танд ямар санагддаг юм? Магадгүй та бас одоо төрийн байгууллагын харилцаа холбоо хийдэг байх тийм үү? Тий, зарим нөхцөлд бид төрийн албан хаагчтай уулзаад хамтран ажиллах хэрэгтэй байдаг. Хамгийн ойрын жишээ дурдахад түрүүчийн 7 хоног би өөрөө Америкийн Аз үйлдвэрийн танхим, манай компани Америкийн Аз үйлдвэрийн танхимын гишүүнээр явдаг. Тэгээд би тэрний автомашин болон машин механизмын хорооны даргын үүргээр ажилладаг. Тэр үүргийн хүрээнд бид зам тээврийн хөгжлийн яамын сайдын зөвлөлтөөр очоод өөрсдийнх нь тавих хүсэл бодлогын бичиг баримтыг нь хөрөж өгсөн. Тэгээд бараг цаг 30 минутын ярилцлага хийгээд тэд манай төлөвлөж байсан бүх бизнесуудын тэр бизнесүүдэд тулгамдж байгаа асуудлуудыг маш их хүлээцтэй бид нэг хүлээж аваад тэгээд анхааралтай сонсоод шийдлүүдийг хоорондоо маш нээлттэй ярилцсанд үнэхээр баяртай байгаа. Цаашдаа одоо арга хэмжээ авч ирнэ. Тэр хуулийг хэрэгжүүлэх эсхийг одоо цаг хугацаа харуулна. Хэрэгжүүлэх хүсэлтэй байгаач заримдаа мөнгө төсөвж байхгүй эсвэл улс төрийн шалгаанаас болоод хэрэгжүүлэх боломжгүй. Жишээлбэл буруу талтай өрөөлтэй машинууд юм бол мэдээж хуулинд заасан байдаг тий. Тэгсэн мөртлөө тэр хууль ерөөс Монголд хэрэгждэггүй. Эдийн засгийн шалгаантай болохоор хэрэглэгч нарт хямдхан машин олохын тулд магадгүй гайлын мэрэгжилтэн юм уу тэр машинуудыг хуулийг зөвчж байгаач гэсэн яг энэ чинь хямдхан учраас монголчууд ер машин авахд илүү хөртөмжтэй байхын төлөө тэрийг зөвшөөрдөг. Тийм учраас яг хуулийг хэрэгжүүлдэггүй тийм жишээгээд бас байдаг. Гэтэ асуудал нь хариулахад ер нь төрийн албан хаагчтай харьцахад яг дандаа ингэж найрамдалтай гэж бас хэлж болохгүй. Зарим бас хэцүү асуудлууд бас гарч байсан. Хүн сурд мэдээж яг Монголын төр засгийн газруудын Монголын тийм засгийн үйлчлэгээний газруудтай харьцахад хүн сурталтай гэж хэлэхэд хүмүүс ер нь гүйсэх баха. Үгүйсэх баха. Хүн сурталтай гэж баг хүлэн зөвшөөрсөн байгаа. Тэр хүн сурталыг ер нь багасгаж бууруулмаар байна. Шүүхийн процессыг сайжруулмаар байна. Шүүхийн шийдвэрийг гаргаад тэр шүүхийн шийдвэрийг гүйцэтгэх ер нь болон хуулийг хэрэгжүүлэлт бас авилгын асуудалс болоод маш муу байгаа гэж манай компани яг туршлагаас үзэхэд маш олон баталгаа нотлого байгаа. Тэр үнэхээр харамсалтай. Тэр тал дээр ер нь Монголын төр засаг ер нь сайжирч болохоор зүйлсийг дуудвал яг тэрийг би хэлмээр байна л да. Яг хүн сурал тэгэл бас шудраг ёс шүүхийн шийдвэрийг шудргаар ер нь гаргаж тэгээд тэрийг гүйцэтгэх тал дээр илүү шудргаар ер нь хуулийг хэрэгжүүлдэг байна. Хуулийг гаргасан юм чинь маш сайн мөрдүүлэх, хэрэгжүүлэх хэрэгтэй байна гэдэг зүйл хэлж байна. За маш баярлалаа. Тэгэхээр төр засгийн үйлчлэгээ бол маш хүн зөрчилтэй байна. За тэгээ зарим хүмүүс бас ярьдаг л да нөгөө ихтийн буруу бүтцтэй учраас буруу үйл ажиллагаа, буруу шийдвэрүүд ингээд
араа дагаад гарч идэг. Энэ нь доор нөгөө гадаадын чигтүүд дотоодын маш олон бизнесийн салбарын хүн дээр тусдаг. Тийм ээ улс төрийн докторгүй байдал маш хүн дээр тусдаг. Иймэрхүү олон шалтгаануудыг ерөнхийдөө бол одоо гадаадаас Монголд ажиллаж амьдарч байгаа олон хүмүүс амнаас би сонсч ирсэн. Тэгэхээр бас магадгүй та бас тэр хүмүүсийн төлөө бол яхаар юм юм. Би нэг зүйл асуусан. Та бол одоо Монголд ирээд одоо Монгол бүсгүйд танилцж суугаад гэр бүл зохиосон тийм ээ. Монголд цаашдаа бас нэлээд удаан жил ч гэдэм удаа хугацаар амьдар төлөвлөгөөтэй байгаа гэсэн та бас түрүүн хэлжсэн цаашдаа хэр удаан цаг хугацаа харуулах баха гэж. Тэгэхээр би нэг сонирхолтой зүйл асуух гэсэн. Ерөнхийдөө монголчуудын гэр бүлийн нэг тийм сонио онцлогтой шүү дээ. Ер нь монголчууд гэлтгүй Азууд тийм ээ. Азууд тэр чигтээ гэр бүлийн боломжлсон одоо нэг тийм ахмад настай хүнд хэрэгтэй мөхтэй хүний гэр бүлийн харилцааны хэлбэр нөхцөл өөр өдөг шүү дээ. Энэ харилцааны тал дээр та юу гэж бодож байна? Монголчуудын яг гэр бүлийн харилцаанаас харахад маш олон ер нь сурж авч хэрэгжүүлэх санаа зөндөө байгаа. За. Зөвхөн нэгийг нь дуртвал ахмад насны, өндөр насны хүмүүст хандаж харьцах тэр хүндлэлтэй харилцааг бол миний хувьд үнэхээр магтууштай, үнэхээр их гоё юм байдаг. Юу гэсэн үг гэвэл магадгүй манай Америкийн нэг сул тал нь хөгшин хүний ер нь асрамжийн газар бол ер нь өөрсдөх нь эцэг эхчүүдийн хүртэл өндөр настай болоод тэтгэврт гараад жоохон эрүүл мэндийн өвчтний асуудалтай болсон ч гэсэн ер нь хүүхдүүд нь тэрийг өөртөө хуураад тэрийг хариуцж авдаг уу зүгээр тэр хүнийг асамжин газарт нь оруулж өгдөг. Яг мэдээж төлбөртэй Монголд бол ер нь өөрсдөх нь эмээ аав ээж хоёрыг ер нь насаараа яг өөртөө баг байхад аав ээж хоёроор өсгсөн. Тэгээд том болоод аав ээж хоёр нь тэдний тусламж хэрэгтэй үед хүүхдүүд нь тусламж үзүүлдэг нь миний бодлоор маш зөв соёл. Тэгээд ахмадуудыг маш их хүндэлж хайцдаг нь бас миний хувьд их гой санагддаг. Хүүхдүүдэд бас хүүхдүүдийн хүмүүжил боловсруулалт маш их нухацтай ханддаг нь бас нэг сайн давуу тал гэр бүлийн харилцаанаас харахад. За. Хүүхдүүдийг сургуульд нь хөрж өгдөг. Өглөө боолт нь тэр аав ээжүүдийн нүд нь харагддаг. Тэгээд сургуулиас нь тосч авдаг. Орой гэрийн даалгаврыг хийлгдэг, хамт хичээлийг давтдаг. Хариуцлагатай аав ээжүүд нь маш олон байдаг. Тэгж би өөрийн нүдээр харсан. Тэр үнэхээр их бас Монгол соёл, Монгол нийгмийн нэг онцлог юм. За маш баярлалаа. Ер нь одоо нийгмийн хөгжил, хүмүүсийн хөгжил одоо энэ хоёр сэдвээр бол монголчууд одоо маш сайн их ярьдаг бол сүүлийн үед хэвлэл мэдээллийн хэрэгслүүд олон телевиз одоо хэвлэлийн нэвтрүүлгүүд дээр одоо Монгол улсын хөгжил, хүний хөгжил гэж юу вэ гэдэг хэлдэг болж. Тэгэхээр би таньс сонгосон. Ер нь монголчууд хүнийхээ хөгжлийн хувьд одоо юу хийвэл яавал одоо илүү дээгүүр түвшинд хүрэх юм бол илүү их тийм оюун ухааны түвшинд одоо маш сайн суралцах тий. Хүн ер нь одоо бүхэл зүйлийг хэлж хүний шилтгаалж байгаа шүү дээ. Хүний гараар хүний тарих оноос бүтсэн зүйлээр л одоо улс орны хөгжил төвшил бүхэл тодорхойлогдож байна. Тэгэхээр энэ бүхний цөмний харахгүй хүний хөгжил байна. Тэгэхээр одоо цаашдаа Монгол хүн хөгжихийн тулд Монгол улс хөгжихийн тулд юу хийвэл болох вэ? Бид нар өөрсдөө байгаа алдаагаа яаж засварлуулах боломжтой юм бол таны нүдээр? Монголын нэг алдaltaй үг бол би заасаа гэрээ заасаа төрөө заас гэж ярьдаг. Хамгийн түрүүнд яг нийгмийг хөгжүүлэх гэвэл хамгийн түрүүнд өөр дээрээ ер нь анхаарал хандуулах нь зөв, тийм ээ. Би өөрөө ер нь зох ёстой амьдарч байна уугүй. Би өөрөө хүссэн хэмжээнд ер нь хөгжиж дэвшиж чадчих байна уугүй гэж өөрөөсөө ер нь
өдөр болгон асуувал илүүдэхгүй. Миний баримтдаг зачин би өөрөө нэг зорилготой хүн. Жилээс жил би шинэ зорилго гаргадаг. Тэгээд тэр зорилгоудыг биелүүлэхийн төлөө ер нь сар баг өдрөөс өдөрт ер нь яг миний ухамсарын яг арт тэр зорилгоудыг би үргэлж ер нь бодож авч явдаг. Хүмүүс ер нь яг ихэнх хүмүүс ямар нэгэн мөрөөдөлтэй тий ямар нэгэн энийг ер нь утгагүй хэзээ нэгэн өдөр би тийм юм хиймээр байна эсвэл ийм болмоор байна ингэж хөгжмөр байна гэж тийм дотроо сэтгэл дотроо тийм хүсэл мөрөөдөл байгаа. Харин зарим хүмүүс бичиж авдаг. Тэгээд бичиж аваагүй зорилго бол зүгээр л хүсэл. Гэтэ бичгээр зорилго болдог. Тэгээд нэгэнт бичсэн болол тэр зорилгыг яг миний зөвхөн арга барил бол би тэр зорилгыг цаасан дээр бичээд компьютерийн десктопн дээр сэвлээд хаяа тэрийг магадгүй тойлон дээр наах ч юм уу эсвэл ойр дотны хүмүүстэй хуваалцах юм бол тэр ойр дотны хүмүүст надад бас сануулга хэлж өгч болно. Нөгөө зорилго чинь яаж юм? Чи ер нь хийж гэнэ үгүй юу? Жишээлбэл би өөрөө энэ жил эрүүл мэндэд илүү анхаарал тавьж өдөр доор хаж 2-3 литр ус уух зорилго тавьсан. Одоохондоо хүрэхгүй байгальтай ер нь бол би ус хангалтгүй уудаг. Яг 1-2 литр уувал ер нь миний хувьд их юм байна л да. Гэтэл хичээж таг. Тэр зорилгыг минь мэдж байгаа хүмүүс надад үе үед надад санал өгдөг. Чи нөгөө уусаа ууж байгаа юу гэдэг. Тэр надад их тусд юм болдог. Тийм учраас ер нь хоёрын хөгжил дээр анхаарал тавьдаг хүмүүс зориулж зөвлөгөө хэлэхэд зорилгоо гаргаад тэгээд тэр зорилгоодыг сайн тэмдэглээд авах хэрэгтэй. Ойрын хугацааны зорилго болон алсын хараа тэр ер нь холын зорилгоод тавьбал ер нь ашигтай гэж би бодож байна. Тэгээд яг мэдээж өндөр зорилго байвал хүрэхгүй ч гэсэн ямар нэгэн ахиц хөгжил дэвшил бас гарна л да. Хэтэрхий хүрэхэд хэтэрхий амархан зорилго байвал миний бодлоор бол яг өөрийнх нь хэвээс ер нь гарахгүй өөрийн тэр чадхыг ер нь гаргаж чадахгүй гэж би бодож байна. Тэгэхээр маш сайн зорилготой хүрэхин тулд маш сайн биш тэмдэглэл төлөвлөл одоо хэлж ярьж байгаа зүйлээ маш сайн үйлдэл болгол гэж хэлж байгаа шүү. Та түрүү ярьсан шүү дээ одоо ингээд Монголын нийгэмд авилга бол маш их байна тийм ээ хүн суртал маш их байна. Цэцэрлэг сургуулиас ахуулаад ийм хүзүйл маш их байна гэдээ ярьлаа. Таны одоо надтай ярилцсан хойш ганц хэлж байгаа сөрөг шалтгаан бол энэ байлаа. Тэгэхээр энэ шалтгаануудад яавал буурах юм? Яавал хувь хүн энэ шалтгааныг бууруулахад ямар оролцоо бий болгох юм? Буурж байгаа гэж найдаж байна. Буурж байгаа гэж бас хэдэн яг бод жишээг би одоо дурсан санаж байна. Тийм учраас олон бүр дамжираад байгаа гэж хэлмээр байгаа. Уг нь хүмүүсээс асуухад манай одоо залуу үе одоо 10-20 жилийн дараа өөртөө менежер уус төрч өдөртөж болоход залуу үе шийднэ. Одоо Монголд одоо бэлэн биш байна. Хувьсгал хийхэд бэлэн биш байна. Өөрчлөлт оруулалт хийх биш байна. Энэ бол Монголын тийм юм хүлээн зөвшөөрөгдсөн яг магадгүй залуу имгэлтгдэг учраас уу? Залуу үед залуу хүмүүст хамгийн их идгэлт найдлага тавьж байгаа. Нас тогтсон хүмүүс аль хэдийн тэр хэвэнд орсон. Тэгээд өөрчлөгдөх боломжгүй гэсэн ойлголт байгаа. Тэрийг би хүлээн зөвшөөрмөө. Хинч хамаагүй өөрчлөлт шатна. Тийм. Өөрчлөгдөж шат болно. Бид нар
гол юм шийдэмгий байх хэрэгтэй. Тодорхой. Үнэхээр хашраад энэ бол үнэхээр болохгүй байна гэж хашраад магадгүй нэг цэвэрлэгээ хийх хэрэгтэй. Тэр асуудалтай холбоотой бүх хүмүүсийг ер нь хуулийг хэрэгжүүлээд шийтгэл нь өгөөл тэгээд шинэ хүмүүс ер нь хууль бол хатуу үйлчлэхээс илүү магадгүй нийгмийн түгээмэл тийм ойлголт тэр ёс суртахуун, ёс зүй, тийм ёс зүйн тийм ойлголтыг бүр багасаа хөгжиж зааж өгөх юм бол хэдэн шинэ дараагийн их гайгүй болно. Багаас нь хүүхдүүд одоо тийм нэг багаас нь хүүхдүүд гэтэл нас нь тогтсонч гэсэн нүглээ намжилж болно. Тийм ээ? Амьдралаа өөрчилж болдог. Тийм учраас тэр хүмүүс олон гараасаа гэж хэлж байна. Тэр жижиг зүйлсээс эхэлж болно. Тийм ээ? Тэгэл байх уу. Маш жижиг зүйлээс л эхэлж одоо том юмны эхлэл тавьдаг шүү дээ, тийм ээ? Монголыг зорж байгаа Монголд одоо яг тань шиг ажиллаж амьдралж бизнес эрхлэхийг хүсэж байгаа одоо тийм олон хүмүүс байдаг бах. Олон тийм бизнесийн салбар чиглэлүүд бас байгаа. Энэ хүмүүст одоо монголчууд одоо ямар хэлбэрээр хандаж ямар хэлбэрийн харилцаа тогтоож чадвал аль алиндаа ашигтай байж чадах юм бол энэ дээр та юу гэж бодож байна? Та бол одоо бизнесийн салбарын гол төлөөлөгч шүү дээ, тийм. Намайг бол баг өөрийн нутгийн хүн шиг маш их сайн ханддаг, намайг маш гоё хүлээж авдаг. Магадгүй би өөрийнх нь чадах хэмжээгээр нэг монгол хэл сурахыг хичээсэн хүн болохоор хүмүүс тэрийг хүндлээд намайг маш доод нь хүлээж авдаг. Зөвхөн ерөнхийгээр хэлэхэд одоо цаашдаа ер нь монголчууд гадаадуудыг хардахгүй гэтээ хамтарч ажиллахад илүү нээлттэй ойлголттой байх юм бол сайн гэж бодож байна. Заримдаа гадаадуудыг харахад тэр зүгээр л Монголыг ашиглах гэж ирсэн гэж боддог. Гэтэ мэдээж тэдэнд ашигтай байх ёстой. Байхын тулд ер нь ирсэн, ашигтай байхын тулд ер нь ирсэн. Аль тал нь ашигтай байж болно. Гэтэ гадаадуудыг ер нь бас ашиглах нэг мөнгө сааж ашиглах тэр хандлагыг бас ер нь бууруулж байна. Яг Монголын нөөц байдлыг нь аваад өөртөө хамаг ашигыг нь аван гэж бодож байгаа юм бол бас буруу. Аль тал нь ашигтай байх ёстой. Өөртөх нь соёлыг алдалтгүйгээр олон улсын бизнесийн ертөнцтэй ер нь нийцүүлээд харилцаа холбоо ер нь тогтоож чадсан. Монголд бас хэд өндөрших байх юм бол магадгүй над шиг гадаад хүмүүсийг магадгүй айлгаж үргээж тийм яванда гадаадууд за энэ хитрхи хүн сурталтай байна. Эсвэл энд үйл ажиллагаа явуулахад хитрхи дарамттай байна гэд залхаад тэгээд өөр мэдээж хөрөнгө оруулах өөр зах зээлүүд байгаа. Тийм учраас тэр хүмүүст ер нь ямар мэдрэмж өгж байгааг ер нь бодох хэрэгтэй. Яг үнэ. За маш их баярлалаа та бас өөрийнхөө нүдээр Монголын нийгэмд монгол хүмүүсийн дунд тохиолддог нийтлэг эерэг суурьтлуудыг бас өөрийнхөө хуваалцсан маш баярлалаа. Тэгээд таны цаашдын ажил амьдралд нь аж аргал сайн сайхан хүсээрэй. Тэгээд монголчуудад хандаж та юу гэж хэлмээр байна? Бүгдээрээ нийгмийн сайн сайхны төлөө ажиллаж амьдрцгаая. Үнэхээр баярлах зүйл олон байгаа. Тийм учраас бүгдээрээ талархалтай амьдрцгаая. Сөөрөг биш, эерэг сэргэлгээтэй байгаарай гэж хүсэн уриалмаар. За маш их баярлалаа. Амжилт хүсье. Баярлалаа.